Эйст хөтөлбөр хөгжлийн төлөө хамтдаа. Жижигдүнд бизнесийн доктортой хөгжлийг сайжруулах, ил тод байдлыг нэмэгдүүлэх Эйст хөтөлбөр. Монгол улсын нийтийн ажил хүчний 67% нь жижигдүнд бизнесийн салбарт ажилладаг ба энэ нь дотоодын нийт бүтээгдэхүүний 25% бүрдүүлдэг нь манай улсын эдийн засгийг солонгоруулахад томоохон үүрэгтэй байгаа юм. Гэтэл жижигдүнд бизнесүүд маань мэдлэг ур чадвар, мэдээлэл санхүүгийн хүртээмж сул байгаагаас сайн хөгжиж чадахгүй байгаа нь судалгаанаас харагдж байна. Иймд жижигдүнд бизнесүүдийг доктортой хөгжүүлэх, тэдний хөгжилдөө дэмжлэг үзүүлэх, тулгарч буй олон асуудлыг шийдвэрлэх зайлшгүй шаардлагатай тулгарч байна. Үүнд бизнесийн эрүүл таатай орчингийг бий болгох зорилгоор төрийн дэмжлэг бодлогыг сайжруулах, тэднэр рүү хандсан хөнгөлөлттэй санхүүжилт, өрөнгө оруулалтын боломжуудыг нээж өгөх, бизнес эрхлэгчдийн засаглал болон менежментийн хувьд чадваржуулах гэх мэт олон хөгжлийн ажлуудыг хийх хэрэгцээтэй байгаа юм. Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг жижигдүнд бизнесийн доктортой хөгжлийг сайжруулах ил тод байдлыг нэмэгдүүлэх Бэст хөтөлбөр. Бэст хөтөлбөрийн зорилтууд нь 1-р жижигдүнд бизнесийн санхүүжилт авах боломжийг нэмэгдүүлэх, 2-р жижигдүнд бизнесийн компани засаглалыг сайжруулах, 3-р жижигдүнд бизнесийн үйл ажиллагааг дэмждэг төрийн болон төрийнс байгууллагуудын ил тод байдлыг хангах хяналтын тогтолцоог бэхжүүлэх, 4-р жижигдүнд бизнесийн хөгжлийн стратегийг тодорхойлоход чиглэлсэн судалгааг хийх, 5-р цаашид доктортой хөгжих боломжтой боловч санхүүжилт авах чадамжгүй гарааны болон жижиг бизнесүүд төрийнс байгууллагуудад бичил санхүүжилт олгох хөтөлбөр хэрэгжүүлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Бэст хөтөлбөр нь 2019 оны 12-р сараас 2024 оны 12-р сар хүртэл 5 жилийн хугацаанд дараах байршлуудад хэрэгжинэ. 2020-2021 онд Улаанбаатар, Ховд, Завхан, Баянхонгор, Сэлэнг, Дархан уул, Орхон, Дорнод, Дорногов аймагт. 2022-2024 онд Хинтээ, Өмнөгов, Өвөрхангай, Хөвсгөл зэрэг аймагуудад нийт 13 салбараар дамжин хэрэгжих юм. Тэгвэл Бэст хөтөлбөрийн Баянхонгор салбар нь 2020-2024 оны хооронд жижигдүнд бизнесийн санхүүжилтийн хүрдэмжийг нэмэгдүүлэх зорилтын хүрээнд Баянхонгор аймгийн цэцэргийн тамга газар, Монгол банк болон Арилжааны дөрвөн банк, Хүнс хөдөө аж ахуйн газар, хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар, Баянхонгор сумын цэцэргийн тамга газар, татварын хилтэс, улсын бүртгэлийн хилтэс зэрэг байгууллагуудтай хамтран ажиллалаа. 1-р зорилтын хүрээнд нийт 503 жижигдүнд бизнест 25.5 тэрбум төгрөгийн зээл санхүүжилт авахад туслан дэмжиж ажилласан. Мөн энэхүү зорилтын хүрээнд 135 удаагийн сургалт уулзалтыг зохион байгуулж 2737 жижигдүнд бизнес эрхлэгчдийг хамруулсан байна. За, энэ хөтөлбөрийн хугацаанд бол нийт Баянгор аймгийн 510 гаруй бизнес эрхлэгчийг банк санхүүгийн байгууллагаас 25.2 тэрбум төгрөгийн зээл авахад санхүүгийн туслан зөвлөх үйлчлэгийг амжилттай үзүүлсэн гэж миний хувьд бас бодож байгаа. За, тэгэхээр ер нь бол гарааны бизнес эрхэлж байгаа, анх бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд бол банкн дээр очиж зээлийн материал бүрдүүлж өгнө гэдэг бол бас нэлээ хүндрэлтэй асуудлын нэг байдаг. За, мөн бас жижиг бизнес эрхэлж байгаа, бизнес өөрөөжүүлээд томруулах төсөл хөтөлбөр бичнэ гэдэг бол бас бизнес эрхлэгчдийн хувьд тодорхой хэмжээний мэдлэг ур чадвар шаардсан, туршлага шаардсан ажлуулаад байдаг. За, энэ тал дээр бол бизнес хөтөлбөрийн хувьд бол маш сайн хамтын ажиллагаа сайтай ажилласан гэж бодож байгаа. За, арилжааны банкуудын хувьд ч гэсэн ер нь бол шинэ арилжагч нараа бизнес хөтөлбөртэй холбож байгаа сургалтанд суулгаад авчихаар бизнес эрхлэгчд маш богино хугацаанд өсөж бойжох боломжийг бас олгож байгаагаараа даваа талтай байдаг. За, ер нь бол анх материалын яаж бүрдүүлэх ёстой юм гэдгээр нь туслахаас гадна хувийн данс, бизнесийн данс хоёроо ер нь бол яа салгаж ойлгох ёстой вэ? Санхүүгийн эрхэн зөв удирдах вэ гэдэг дээр бол бизнес хөтөлбөрийг бол би маш сайн амжилттай сургалтуудыг хийсэн гэж бодож байгаа. Хөтөлбөрийн хоёр дахь зорилт болох жижигдүнд бизнесийн сайн засаглалыг бий болгох, бэхжүүлэх зорилтын хүрээнд 93 сургалт уулзалт зохион байгуулж, давхардсан тоогоор 1239 оролцогч хамрагдаж, үүнээс урт болон нэг удаагийн зөвлөх үйлчилгээнд 50 жижигдүнд бизнес хамруулсан байна. Дээрх хоёр зорилтын үр дүнд нэмэгдүүлсэн ажлын байрны тоо 244, борлуулалтын орлого 2,446,150,000, өргөжиж сайжирсан бизнесийн тоо 419. Бизнес хөтөлбөрийн хувьд бол бидэнтэй бас олон жил хамтарч ажиллаж, манай жижиг дунд бизнесүүдтэй бол маш сайхан одоо зөвлөгөө өгч байгаа. Мөн аймгийн засаг даргад бол байнгын зөвлөгөө өгч хамтарч ажилладаг. Тэгэхээр ийм төслүүдийг бол одоо бид нар улам илүү одоо эрчимтэй одоо аймаг орон нутгатаа хамтарч ажиллах талаар одоо харилцан ярилцаж одоо бас цаашдаа бас одоо өөр ийм донор ийм төслүүдтэй мөн одоо бизнесийн чиглэлээр бид нар зөвлөгөө өгөх энэ олон
одоо төслүүдтэй хамтарч ажиллах юм сонирхол хүсэл бол байгаа. Тэгээ энэ дээр одоо манай бэст хөтөлбөр бас одоо аймаг орны нутагт номлоож ингэж хамтарч ажилладаг. Одоо аймаг орны нутгийнхаа бас аж ахуй эрхлэгч, бизнес эрхлэгч нар юмнаас бас одоо баярлж байгаагаа илэрхийлье. Тэгээ одоо ирэх онуудад бол одоо Баян онгор ямар ч бас одоо экспортын бүтээгдэхүүнээ гаргасан ийм сайхан он жил болно. Энэ дээр бол одоо бас бэст хөтөлбөртэйгээ хамтарч ажиллах одоо сонирхолтой байгаа. За хөгжлийн шийдэл дүрэм бас байгуулагта 2020 оноос хойш хамтран дөрөвдөг жилдээ амжилттай ажиллаж байна. За тус төслийн хүрээнд болохоор хөдөө аж ахуйн салбарын тэр дундаа хөнгөн жижиг дунд үйлдвэр оршин ахуйчлалын бизнес эрхлэгчдийг чадварчлах талаар хамтран ажилласан. Төсөл хөтөлбөрийн хүрээнд болохоор дөрвөн том ажлын хүрээндэр хамтарч ажилласан. За эхний ээлжинд болохоор сургалт. За сургалт арга хэмжээгээр болохоор тухайн одоо бизнес эрхлэгчийг чадваржуулах, тухайн аж ахуй нэгжийн одоо засаглалыг сайжруулах, төслөө хэрхэн боловсруулах тал дээр илүү дэлгэцэн анхаарч 20 сумын одоо 3000 гаруй бизнес эрхлэгчийг сургалтанд хамруулж ажилласан байна. За мөн төсөлтэйгээ хамтран жилд одоо 2-оор дээш удаа үзэсгэлэн худалдааг зохион байгуулж 20 сумын одоо 120 гаруй бизнес эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг олон нийтэд сурчлан танилцуулах ажлыг амжилттайгаар зохион байгуулсан. Дэтгэлэг хөтөлбөрийн хүрээнд болохоор Баян онгор аймгийн хэмжээнд 15 аж ахуй нэгж 160 сая төгрөгийн хөтөлбөрт амжилттайгаар хамрагдсан үзүүлэлттэй. За мөн Баян онгорт үйлдвэрлэв номыг тус хөтөлбөртэй хамтран одоо шинжлэн гаргаад байна. Энэхүү номонд маань Баян онгорын одоо шилдэг одоо брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлж байгаа аж ахуй нэгж иргэдийн бүтээгдэхүүнийг илүү төрхөө олзолж оруулснараа энэ хөтөлбөрийг одоо үр дүнтэй ашигласан гэж үзэж байгаа. Харин хөтөлбөрийн 3 дахь зорилт болох жижиг дундаа бизнесийн хөгжлийг дэмжигдэж жиглсэн төрийн болон төрөмс байгууллагуудыг чадварчлах, хариуцлага, санхүүжилтийн ил тод байдлыг сайжруулах зорилтын хүрээнд төрийн албан хаагчид руу чиглэсэн цахим болон танхим хөсөлсөн 8 удаагийн сургалт, төрөмс байгууллагуудад 40 удаагийн сургалт уулзалтыг зохион байгуулан ажиллаа. Хамгийн газраас бэст хөтөлбөрийг Баян онгор аймагт хэрэгжүүлэгч хөгжлийн шийдэл төрөмс байгууллагатай хамтарч ажиллаад одоо дарыг 4 жил болсон байна. 20 оноос 24 оны хугацаанд одоо нийт 8 удаагийн танхимын болон захим сургалтуудыг одоо зохион байгуулсан байна. Ингээд нийт 260 гаруй төрийн албан хаагчдыг сургалт, соён гэгэрүүлэх нөлөөллийн арга хэмжээнд хамруулан одоо ажилласан. За мөн төрийн бас байгууллагуудыг хамруулсан судалгааны ажлуудыг бол хийсэн байдаг. За эдгээр нөлөөллийн ажлуудыг зохион байгуулж авлигын эсрэг хууль тогтоомжийг сурталчилж ажилласны үр дүнд бол аймгийн одоо захим хуудсны ил тод байдал одоо сайжирсан, алхын гэмт хэрэг буурсан ийм одоо эерэг өөрчлөлтүүдийг бол авчирч чадсан. Ингээд энэ өөрчлөлтүүдийг авчирхад хамтдаа байж хамтдаа одоо бүтээлцсэн бэст хөтөлбөр USAID-д баярлалаа. Төрөмс байгууллагуудын нэгдэл иргэний нийгмийн байгууллага сүлжээ төрөмс байгуулгын үйл ажиллагааг 2023 оны 4-р сараас дахин зэрэгэн идэвхжүүлж ажиллалаа. За бэст хөтөлбөр орж ирснээр иргэний нийгмийг чадхжуулах чиглэлээр бол маш одоо үйл ажиллагааг явуулж байгаа. Яг энэ одоо иргэний нийгмийг чадхжуулах төрөмс болгож чадхжуулах чиглэл нь бол нэг зорилт нь одоо явж байгаа бол үнэхээр давуу талтай байгаа. За манай байгууллага бол энэ одоо бэст хөтөлбөрөөс явуулж байгаа бүх сургалтанд хамрагдсан төрөмс байгуулгын засаглалыг сайжруулах чиглэлээр бол нэлээд үйл ажиллагаанд хэрэгжүүлсэн. Энэ дээр юу гэхээр манайх төрөмс байгуулгын иргэний нийгмийн сүлжээгээр одоо төлөвлөгөө гаргаад бэст хөтөлбөрийн хүрээнд иргэний нийгмийг чадварчлах сургалтууд хийж байгаа. Одоо бидрийг бол орон нутгад таньж эхэлж जैन, иргэдийн оролцоо бий болж ирж जैन. За Баян онгор аймгийнхаа иргэдийн оролцоог дэмжлүүлэх төрөмс байгуулгыг чадварчлах, за ингэ залуучуудыг бас ингэ төрөмс байгуулга руу татан оролцуулах, төрөмс байгуулгын өөр нэгэн байртай санхүүжилтийг олон улсын байгууллагуудаас бас авч чаддаг. Ийм одоо чадварчлуудыг одоо чадварчж одоо төрөмс байгуулга маань ингэ цаашд олон үйл ажиллагаа хэрэгжүүлэх байх гэж бодож байгаа. Хөтөлбөрийн 5 дахь зорилт болох цаашид хөгжих боломжтой гарааны болон жижиг бизнес эрхлэгч нарт санхүүжилт олгох зорилтын хүрээнд 2020-2024 оны хооронд 4 удаагийн тэтгэлгийн уралдаан зарласан. Тэтгэлгийн уралдаанд нийт 250 орчим оролцогч өрөвдлөгч 77 оролцогч хурдсгур хөтөлбөрт хамрагдж, улмаар 16 бизнест 149 сая 710 мянган төгрөгийн грант олголоо. Бизнес хөтөлбөрийн бас нэг томоохон зүйл нь өгөөжтэй зүйл нь юу байсан бэ гэхээр буцалтгүй санхүүгийн дэмжлэгүүдийг жижиг бизнесүүдэд олгодог байна. За ер нь бол буцалтгүй тусламж маань өөрөө бас зээлээс юугаар ялгаатай хүн бизнес эрхлэгч банкнаас зээл юм уу, банк сохион байгуулалт зээл авлаа гэхэд зээлийн хүүтэй буцаанд төлдөг бол буцалтгүй санхүүгийн дэмжлэг маань шууд бизнес нь 100% хөрөнгө оруулалт болдгоор бас бизнесийг хурдан өсөж
давуу тал болдог. Энэ дээр бас энэ хөтөлбөрийнхэн маань бас нэлээ амжилттайсаа ажилласан гэж миний хувьд бас бодож байгаа. За бизнес зөвлөх Наранбаатарын хувьд бол өмнө банкнд ажиллаж байсан туршлагатай учраас баг хамт олноо. Ер нь бол энэ банктай хамт ажиллагаатай бизнестэй ойрхон байхад энэ хөтөлбөр хэрэгжүүлэхэд бол туршлага нь аюулгүй сайн бас нөлөөсөн гэж миний хувьд бас нэгтэлтэй үзэж байгаа. Тэгээд инвест хөтөлбөрийн шиг ийм хөтөлбөрүүд ер нь цаашдаа үргэлжлээд явах юм бол аймаг орон нутгийн жижиг дунд бизнесүүдийн хөгжүүлэлт бол маш их төлхөө байдаг учраас боломж олдсоо байдаг бол та бүхэнээ бас цаашдаа хөтөлбөрөөр үргэлжлүүлээд яваарай гэж нэгтэлтэй хүсэх байна. Нөгөө талдаа Баянгор аймгийн бизнес эрхлэгчдийн нэрийн өмнөөс энэ удаагийн хөтөлбөрийн амжилттай хэрэгжүүлсэн хөтөлбөрийн хамт олонд бас баярлсан талархнаа илэрхийлье. Тэгээд ажлын амжилт өрөвлөг сайн сайхан гэсэн. Хөгжлийн шийдэл төрийн бус байгууллагаас хэрэгжүүлж байгаа бэст хөтөлбөрт хамрагснаар бидэнд илүү их боломж, нийгэмд өөрсдөө таниулах, тэгээд дээрэс нь шин шин гоё хамтарлуудыг бий болгож өгсөн бэст хөтөлбөртэй баярлаа. За бэст хөтөлбөрт хамрагснараа бид нар ч одоороосоо яаж яах нөхдөр нөгөө зорилго зорилт, за тэгээд нөгөө бүтээгдэхүүний сайжруулалт, өөрсөлтөгчийн судалгаа, за тэгээд нөгөө үнийн тэр өөрсөлтөөний судалгаа гэдэг нь маш олон зүйлүүдэд бэст хөтөлбөрт сурсан байгаа. Тэр нь биднэрт одоо энэ бизнес хөтөлбөрөөс 10 сая төгрөг аваад бизнестэй зориулаад маш их хэрэгтэй байгаа ч гэсэн биднэрт энэ толгойдөө оруулж гисэн маш том хөрөнгө оруулалт нь бүлэг үнэхээр их таалагддаг. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын тэр олон улсын хөгжлийн агентлаг үү СЭД-д ингэдэг Монголын ард түмэнд ингэдэг үнэхээр ингэж хүүгүй иргэн буцалтгүй ийм сайхан санхүүж толгойж байгаа үнэхээр өөртөө Монголын ард түмний өмнөөс Баянгорчуудын хөөмнөөс өөрийнхөө өмнөөс бас талархаж байна. Аливаа үйлдвэрлэл бол ерөнхийдөө дандаа хөгжиж, дэвшиж, шинжлэхдэж явдаг. Тэгээд үүнтэй холбоотойгоор маах бас таны төхөөрөмжөдөө шинжлэх ийм хэрэгцээ гарч ирсэн байгаа. Бэст хөтөлбөртэй хамтраад хурц суур буюу тэтгэлэгт хөтөлбөрт хамрагдсан олон шаталтай сургалтуудад хамрагдаад энэ хөтөлбөрт шалгарч бас тэтгэлэгт оролцож хэрэгцээтэй байсан тоног төхөөрөмж авч чадсандаа бас маш их баяртай байгаа. Бэст хөтөлбөрт хамрагдсанараа тутагтай байсан тоног төхөөрөмжөө шинчлэн одоо цех байсны компани болон одоо өргөжж чадлаа. Бэст хөтөлбөрийн хамт олонтой баярлаа. За бэст төсөлтөд хамрагдсанараа миний хувьд өрхөө үйлдвэрлэл байсан бол үйлдвэрлэл болж бүр өргөжсөн. Тэгээд ажилчдын маань та хоёроор нэмэгдлээ. Бүтээгдэхүүнүүдийн маань түүхэн эдийн гарц илүү чанартай илүү хангалттай болсон. Мөн энэ төсөлд хамрагдсанаараа маш олон төрлийн сургалтуудад хамрагдсан. Тэгээ компани засаглал гэж юу вэ? Орлого зарлага ихэн хөтлж дүгнэх вэ? Тэ компани энэхэр ажил үүргийн хуваар за тэгээд ер нь цаашдаа алсын хараа хэрхэн ил тууштай байх гэд маш олон зүйлийг ер нь бол энэ сургалтуудаас ингээд таньж мэдсэн маш их надад олзуурах ууштай байсан. Тэгээд энэ төсөлд хамрагдахдаа бас төслийг хэрхэн бичих вэ гэдгийг илүү их суралцсанаараа би өөрөө энэ бизнесээ хэрхэн авч явах маш том төлөвлөгөө зурагтай болсон нь бас надад маш их олзуурах ууштай байсан. Зөвлөгөө авах, дэмжлэг авах, ойлгохгүй зүйлээ асуух гэд маш олон талбар дээр надад маш их тулах цэг болж тусалж дэмжижсэн эн бэст төслийнхөө тэгэхээр хамт олонд болон намайг энэ төсөлд ингээд шалгаруулж дэмжиж байгаа энэ хөө Америкийн ард түмний санхүүжилттэй хөгжлийн шийдэл төрийн бас байгууллагаар дамжуулан хэрэгжүүлсэн бэст төслийн хамт олондоо баярлаа гэж хэлмээр байна. Энэ хөө Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг жижиг дундын бизнесийн доктортой хөгжлийг сайжруулах эл тод байдлыг нэмэгдүүлэх бэст хөтөлбөр баян хонгор хотноо амжилттай хэрэгжлээ. Бэст хөтөлбөр хөгжлийн төлөө хамтдаа.